Монгол яах? Олддог их. Харин хүм уцаад эргэж олддоггүй юм байна. Юу бодтаа? Юу Христ? Шүү бурхан. Цаад хүмүүс чинь тийм аюултай хүмүүс юм уу? Хүснийх нь аюул байна. Чи над нөгөө тэр тулгаа гэдэг нөхрийн заагад өгчлээ. Юу тулгаа? Арай нөгөө тулгаа юу? Шүүхэд зориулсан юм аа тулсан юм. Ялчин өндөрөх байх шүү гэдгийг би сануулчих. Та нар одоо энэ шийддэг хүмүүс гэж өөрсдөө бодоод байгаа юм. Чи намайг сэжиглээд байгаа юм шүү дээ. Чи цагтаа биш үү? Чи цагтаа биш үү? Чи тулгаа хүн байсан биш ч байсан чи одоо миний гараас гарахгүй юм л дээ. Учир би түлхээр нас уусан залуугийн үглийн сэжүүр хаа гөрөв. Түүний ард том үлэг байв.